Ямаа жимигээрээ ингээ амаа татчих, тэгвэл ингээд яаж чадах вэ? За, амын татаад уруулныхыг авах юм уу? Уруулаа ингээд тослоно. Тэгэх юм уу? Тэг тэг. Яар унтсан мэт. За, унт унт. Одоо чихнийхээ эхэллээ шүү, за. За. Чи тэгсэн чинь таны чихний нүхэн дотор бүр ингээд тос хийчихээ. Аймар тос оруулж байгаа. За, та жоохон эхлээд ингээ хэвтэж байгаа за юу. Миний хоёр жаргаад байгаа юм шүү. Унтлаа. Би өөрөө хийж өгч чадахгүй ч гэсэн дээ ийм гоё хийж өгдөг охин төрүүлж өгсөн биш үү зэ. Тийм ба. Баярлж байна уу? Ээж, та хийх юм уу? Хийх юм уу? Өө, чадахгүй чадахгүй, аймар үнэтэй юм биш, бурхан минь. Тоогоор хийж сонссон ч миний хоёрын төлбөр бүр хэд болчих вэ? Тэгэхээр нэг их 80 80 87 дөхөөд байгаа. Хэдэн сая? 10 сая. Пүүх. Тэгээд карт руу шилжүүлнэ гэсэн. Ямар аймшигтай үнэтэй. Би чадахгүй мэн үү? Гэсэн бол. Би бол барахгүй мэн үүнийг. Тэгээд мөнгө өгөхгүй бол тэгээд цагдаагийн газар руу оруулах байхаа. Шууд. Шууд цагдаа. Чихмэхэнд ингэ тийм ус массаж хийдэг юм уу? Пүүх. Манайх ингээд бүр цагаан үсийг авна, ингээд энэ үсийг авна, Пүүх. энэнийг нь авна гэд бүх юм нь авдаг шүү дээ. Ямар аймар. дээ. Цагаан үс нуруун дээр нь хөмсөг юм уу? Тийм, хөмсний Хөмсгийн зэрлэгийг авна. Тослоно. Нуруун дээр гიშгэнэ. Манайх бараг бүгдийг хийнэ шүү дээ. Сахал авна. Пүүх. Аймар. Тэгээ нэг орж ирвэл дахиад ороод ирнэ гэж. Дахиад орох юмсан гэж хүсэл зөндөө орж ирдэг. Тэгээд манайх бүр 5 одтой биш, 6 одтой. Пүүх. Дээд талын рекорд байгаа. Рекорд байгаа. Үгүй. Яана өөрчлүүлж байгаа хүн чинь бараг шууд хорхироод унтаж эхлээд байгаа юм шиг хүү. Ямар аймшигтай юм бэ? Баярын унтал гэдэг юм аа. Унталт. Өө, уучлаарай гэж юм гэж. Манайх ингээд нүүрний массаж хийгээд үрчлээг болгодог. Үрчлээг ингээд түлхдэг. Үу яа, аятайхан наадахын чарыг хийлгэчмээр. Энийг ингээд үгүй юм чи. За. Аав чинь бас үрчлээгүй болох хүсэлтэй л байх шүү өөр юм. Нүднийхээ даваар. Манайх тэгээд бүр 6 од тэгээд жоохон хямдхан байгаа гэж бодлоо. Үнэ жоохон нэмье гэж. Нөө ямар аймар хэцүү юм бэ. Тэгээ энэ хүн маань азтай л ололтой ингээд ирсэн. Өөх, ямар л юм. Маргаашаас эхлээд үнэ хоёр дахин нэмэх гэж байгаа. Үүш өнөөдөр орой над үрчлээ арилгадаг юунд нь үнэ нэмээгүй байгаа дээр нь орчих юмсан. Орох юм уу? Харин бас бодож л. Сайн бод. Пүү. Арай жоох. Наад гоё. Би шууд унтлаа. Энэ хүнд өнөөдөр түрүүн бараг цаг орчим юм хийчлээ шүү дээ. Юу юу хийсэн бэ өөрөө? За, эхлэхдээ энэ талын сахлыг нь авсан. Аа за. Дараа нь энэ талын сахлыг нь авсан. Дараа нь энэ үсийг нь авсан. За. Хөмсгний зэрлэг байх нь шүү дээ. Дараа нь Дараа нь цагаан үсийг ингээд түүж авсан. Тэгээ одоо массажлж. Тэгээд нурууг нь гიშгээд тэгээд тосолсон. Тэгээ гарын тослоод тэгээ одоо нүүрийг тосолж. Йоо, цогц үйлчлэгийн дур. Тэгээ ёстой кон үйлчлэг. Манайхад бараг Үйлчлүүлэгчийн чинь сэтгэл ямар байгаа юм бэ? Шууд унтсан шүү дээ. Гоё байгаа мó? Муухай байгаа мó? Тэгэхээр чи гоё байл гэсэн үг шүү дээ. Амьдралын хамгийн эхний хамгийн гоё массаж гэсэн тий. Дараа нь манайхад үйлчлүүлбэл хямдруулнаа манайх 20% хямдруулна. Тэ ямар ямар их мөнгөн дээр ч 20 аваа. Аа явах нь дээ. Аваа. Тийм. Тэгэхээр зөндөө ирээр за. За. Өндөр.